انجا иргэдэг үлдээд цавддаг үү? За энд манай гараасаа энэ хоёр машины зогсолтой. Энэ гадна хаалга бол энд байна. Тэгээ нацуд барилга барьж байгаа юм байна лээ. Манай газар байсан. Одоо бол чехүүд барилга барьж байгаа. Тийм гурван дахвар байсан байна да манайх. Энэ хойшо Монгол хэрс энд гадны зочид, тодны зарим зочдыг хүлээж авдаг. Энд бас хаалгатай. Тиймэрхүү лашаатай л газар байна да. Ер нь бол байнга л нэг юм бүрхэгдүүл байж энэ цагаагаар бол хэвтэд улаах нь. Гурван дахвар. Тэр манай талбай байна. За ингэ юм л энэ да.